Хором дөрөв үзэгчтэй нэг үний мэдээ эхэлж байна. Хүлээн авна. Иргэн хажидмаа иргэн бүрт Эрдэнэс 5-7 ногдлог шигээ цагаан сараас өмнө олго хэмээн засгийн газарт шаардлага хөргүүлсэн. Үүний хүрээнд шадар сайд амар баясгалан өнөөдөр иргэдийн төлөөллийг хүлээн авч уулзсан цагаан сараас өмнө ногдол ашиг олгох боломжгүй гэх хариг өгсөн. Тиймээс иргэд ногдол ашигаа шаардан маргаашнаас жагсаал цуглаан зохион байгуулж ногдол ашигыг иргэн бүрт нэн яралтай олго хэмээн шаардлага тавина гэдгээ мэдгдлээ. За 1072 цаг иргэдэд өгөө гэдэг шаардлагыг бол одоо 4-5 хоногийн өмнөөс хэвлэлийн баг хурал хийж ингээд эхлүүлсэн. За цэгмэд хажидмаа би за тэгээд энд манай төлөөллүүд байж байна. За ингээд 1072 цаг одоо иргэдэд өгөх ёстой гэдэг энд уриалгыг гаргаж Монголын ард түмэнд дэмжиж өнөөдөр ингээд ийм олуулаа болоод ирсэн байна бид нэр. За өнөөдөр өглөө бол бидний төлөөлөл одоо энэ иргэдийн төлөөллөөс 4 хүн засгийн газрын ордон руу орж амар сайхан за амар баясгалан за энэ 5 толгой хувьцаат компани төрөөс тавигдсан тусгай төлөөлөгчдөр Ганбаатар гэсэн ийм хоёр хүнтэй уулзаж ярилцлаа. За энэ Ганбаатар хүмүүстэй уулзаж ярилцлаа. За энд бол юу гэж ярьж байгаа нэхтэр цагаан сараас өмнө бол өгч чадахгүй л гэж байна. Ер нь бол өгөхгүй сайн мэддэхгүй бөөрн килж байна. Тэгээд аюу их зовлон тоорчиж ярьж байна. За тэр зовлон юу гэхдээ тэр ерөөсөө одоо ийм байсан гэж ийм ярьж байна. Тэгээд бид бол хатуу байлаа байр суурь маань. Яагаад хатуу байсан гэхээр энэ засаг бол засгийн эрхэнд гараад 7 жил болж байгаа. Энэ 7 жилийн хугацаанд эдгээр тэр зовлонгоо арилгацсан байх ёстой. Тэр хулгай эднийг одоо аль үжиний гаргуулахгүй байх ёстой. Гэтэл бол өнгөрсөн борооны хойноос эсхийн нөмөр өгчээр одоо өнөөдөр ингээд биднийг орох тэр зовлон тоочж ярьж байна. Тэгэхээр Монголын ард түмэнд хандаж хэлэхэд бол ер нь бол энэ 72 цаг бол цагаан сараас өмнө өгөхгүй л гэж байна. Өгөхгүй юм байна. Тэгэхээр одоо хэдүүлээ яах вэ гэхээр маргаашаас эхлээд Сүхбаатар дүүрэгт одоо албан ёсоор жагсаал цуглаан хийн гэдэг бичгээ Сүхбаатар дүүргийн засаг даргад болормоо төргүүлье. За зөвшөөрөл гарахгүй нь хамаа байхгүй. Ер нь жагсаал цуглааны тухай хуулийн заахтаа бол жагсаал цуглаан хийх тухайга иргэд эвлэлтэн нэгдэж жагсаал цуглаан хийх тухайга эрх үхий байгууллагад хүсэлтэд хөргүүлнэ. Тэгээд жагсаал цуглаанаа хийн. Ийм л хуулийн заалт байгаа. Тэндээс жагсаал цуглаан хийх тухай зөвшөөрөл өгөөл бид тэрнийг авч хийдэг тийм юусаа байхгүй. Цагдаа нар бол яг хөөхтэй тэр иргэд жагсаал цуглаан хийж байгаа иргэдийн аюулгүй байдлыг хангах үүрэгтэй. Тэр нь нийгмийн хэв журмын аюулгүй байдлыг сахижих ийм үүрэгтэй. Тэрнээс бид жагсаал цуглаан хийх ийм үүрэгтэй байна. Тэгээд Монголын ард түмэнд хандхад маргааш бид нэр 11 цагаас Сүхбаатар дүүргийн засаг даргад жагсаал цуглаан хийх тухайга албан бичиг өгч байна. За тэгээд талбай дээр ирээд бид нэр жагсаал цуглаанаа хийнэ. Их Монгол улс их ядарч зовж байгаа байдалтайгаар ингэж ийм мэдээллийг өгч байна. Ийм гоншигнсан юмыг бид нар одоо сонсомооргүй байна. Ямар хүмүүсийг нэг өдрийн дотор шүүх хурал хийгээд барьчдгийн, ямар хуулийг нэг өдрийн дотор хэдхэн цагийн дотор баталчдгийн, харин яагаад энэ алдагдсан боломжоо нэгж байгаа ард түмний энэ ногдол ашгийг одоо өгүүлэхгүй байх талаас нь ардын намынхан байгаад байгаа мэй гэдэг зүйлийг би одоо ярмаар байна. За бид нар нэгэнт одоо шийдсэн. Сая засгийн газартай орж уулзахдаа хэрвээ цагаан сараас өмнө ногдол ашгийг өгөхгүй бол бид нар ард түмнийг урайлна. Уг нь бол бид за энэ 100 таваах бит хоёр бол өмнө нь одоо энэ тэтгэврийг нэм энэ хүүхдийн 100 мянга за тэгээ иргэн бүрт 1 сая төгрөг олго гэдэг ийм шаардлагуудыг маш төвчээртэйгээр маш соёлтойгоор өмнө самаан дэгдэхгүйгээр ердөөсөө л одоо байнга л ирээл одоо шаардлагыг бол одоо ерөөсөө маш тууштайгаар өгсөөр байгаад энэ тэтгэврийг бол цагаан сарын өмнө нэмүүлж чадсан юм аа. Тийм учраас одоо ард иргэдтэй уриалахад маргааш 12 цагт төрийн ордны баруун талд бид нэр ахаад ногдол ашиг шаардлагынхаа энэ цугларалтыг хийнэ, иргэд ирнэ. Би бол иргэдийг хүчлээд та нар ир гэж шаардахгүй байгаа. Ногдол ашигаа авмаар байгаа иргэд байвал бид нар дээр ирээд бас гар хөлийн өсгөө зураад ингээ нэг дээрээ гэдгийг уриалж байна. Маш соёлтойгоор шаардна. Хин нэгэн хүнд бас одоо тий хохирол учруулахгүйгээр одоо бид нарыг одоо шаардаж эхэлснээс хойш маш олон хүмүүс маань бид нартай нэгдэж байна. Энэ хүмүүсийн 10-ын системд нь
оруулаад маш соёлтойгоор цагаан сарыг хүртэл бид нар шаардна. За зарим хүмүүс ногдлаа шиг одоо өгөхөөс гадна өөр зүйлүүд бас ярьж орж ирж байна. Бидний номер 1 асуудал эхлээд Монголынхаа ард түмнийг эдийн засгийн эрх чөлөөтэй болгох нь чухал байгаамаа. Хэрвээ Монгол иргэн бүр эдийн засгийн эрх чөлөөтэй болчих юм бол чөлөөтэй үзэл бодлоо илэрхийлээд хин нэгнээс мөнгө хардаг биш хараад бус болоод өөртөөхөө одоо амь амьдрал өөр хүүхдийнхаа төлөө эх орныхоо төлөө дуугардаг болж эхэлх юм а. Тэхгүй бол өнөөдөр саналыг сонгуул болохоор саналаа 20 мянгаар 30 мянгаар зараад байгаа иргэд үнэхээр өнөөдрийн хоолгүй болцоход л энэ мөнгийг аваад ингээд санал өгж байгаа бахаа гэж би бас энийг бодоод байгаа юм а. Тийм учраас Эрдэнэс 5 толгоогоос яаралтай одоо энэ иргэдийн хилээд байгаа тэр 125 сая, тэр 300 сая, тэр 250 сая энэ мөнгнөөс нь тодорхой хэмжээг ард түмэндээ өгч эдийн засгийн эрх чөлөөтэй болгомоор байна.